ингээд үржтэй аял хоёр дэлхийгээр аялагчдын баг маань ээлжит аялдаа гарахаар Чингис хаан олон улсын онгоцны буудлын дээр хүрэлцэн ирлээ. За энэ удаагийн аялал маань алс холын Африк ТВ-г зорино. За Африк ТВ-д төдийлөн монголчууд очиод байдаггүй Занзибар хэмээх улсаас аялал маань эхлэж байна. За Занзибар бол үнэхээр бас төдийлөн монголчууд очдоггүй байх гэж бодож байна. Их сонирхолтой нэвтрүүлэг болох байх гэж бодож байна. За тэгээ Занзибараас бид хоёр цаашаа Танзаны улс руу орчихно. За Танзанд одоо дэлхийн алдартай хоёр том national park байдаг. Тэр нь Ngorongoro Serengeti хэмээх хоёр паркаар нэлээд сайн зураг авна гэж тооцож байгаа. За ингээд ээлж аялал маань эхэлж байна. Сайн сууж байгаарай. Сайн яваад ирнэ. Сайн явж байна. Өчигдөр гомоо. Кино үзчих. Улаанбаатараас ирээд Стамбул 4 цаг болоод цаашаа ирж байна. Одоо орчим цаг. 6-аас 7 орчим цаг явах юм байна. Ингээд өргөжтэй аяллаа нэвтрүүлэг Занзибар руу явлаа. Занзибар руу явж байгаа анхны монгол уу юу? Арич иржсэн баха байсан тийм. Хүмүүс иржсэн баха. Цагид болж байгаа юм бэ? Энтхийн цагаар Занзибарын цагаар өглөөний 3:30 минут. Аа за. На сайхан яваад тийм. Бага наач. Тага чаа гараад ирэх хөө. Түрээ. Би завчуу. Ганц зэрэг виз авчлаа. За. Юу Визний талаар мэдээлэл өгөөч. энэ чайг амрах юм байна. Хариуцлаа амар юм байна. Ингэт юм байна. Ирээл буугууд хажуудлын цонхон дээр нь очиод ерөөсөө нэг хүний $50. Аккада бүгэлж өгöd $50 өгөнгүүт нөгөө хүн Анкет шалгаж байгаа ч юм аа тийм. шалахгүй. Нөгөө хүн шууд мөнгө төлсөн гэж баримт яваал. Авангуудаа хэлийн нөгөө паспортын хяналтын офицер дээр очиход нөгөө баахан нөгөө Йорданд болдог шиг л баахан паспортын маань эргүүл тойрон чанаал хоорондоо дамжуулж үзэж байгаа. Тэгэл виз нагаад өгч тийм ээ. За. Аюу амрах юм байна уу? За ингээд ямар ч хэлсэн өргөжтэй аяллаа хоёр маань Занзибарт буучлаа. Туркээр дамжаа Туркээс нэг 6.5 буюу ойролцоогоо 630 минут нишээд хүрээд ирд юм байна. Тогтоо шахах яваад ирлээ. Шүн орой нэг 8 хагасаас шүн 3 цагт буучт юм байна. За визэн дээр бол наашаа ирж байгаа монголчууд ямар санаа зовоо. Виз мисн бити санаа зовоороо шууд хурж ирэнгүүтээ шууд ерөөсөө бүгдлээ аваад орчих юм байна. За Занзибар гэж улс бол одоо Зүүн Африкийн арал улс ерөөсөө маш олон арлуудтай боловч хоёрын том арал нь Занзибарыг илэрхийлдэг. За бид нар бол энэ Занзибарт нэг 3 хоног 1.3 сая хүнтэй түүхийн болон асар их одоо байгалийн гоё тогтцтой ийм гоё газар. За ерөөсөө их газраашаа нэг 50 орчим километр зайтай. Гэхдээ энд 3 хонцоод Танзан руу бас нисэн дээ. Дараа бидний нисэх онгоцны буудлын бол ийм л юм байна. Мача эдрэг бол ингээд сайхан аваа. Хүмүүс нэг найрсаг юм байна те. Тийм байна. Ямар гоо найрсаг ерөөсөө зураг мураг авч байхад уурж байгаа усаар авч байгаа юм одоо. Инээгээл Ялангуяа энэ офицеруудын зургийг авах чад би бас уурж мурж байлгүй л гэсэн ч үгүй шүү дээ. чамаг офицерын зураг авсан юм уу? Авсан. За тийм байна. Гоё маа. Айгуу дулаахан байна. Яг тийм халуун оронд бодсон юм шиг мэдрэмж төрж. Халуун орно. Нэмэх 28 градус гэж. Хасахгүй чаас нэмэх 28-д ирсэн юм өөрөө. Тэглээ шүү дээ. Яс мөнгө сольж байгаа юм уу? А? Мөнгө сольж байна. Мөнгө сольхоос гадна шүү. Гар утсын дугаар. Энэ 12 гигабайт тэгэнгүүт 30 минут ярих ирэх нь $25 юм байна. Интернет ирэх авч байгаа юм уу? Эндээс авчих. Тэгээд эндээс авч. Окей. Тэгээд мөнгө асууж. Ханшин хийдэг гэж байна. За энд Хашны шүү дээ 21.80 гинэ. $20 шүү. Танзан шилинг гэж явж байна уу? Танзан шилинг. Окей. Энэ тэгтэг сонин юм. Жоо удаан хүмүүс үү? Ер нь бол тийм шүү дээ. Танзан мөнгөч нэг юм байт юм. Такси хийдэг юм шүү. Ийм юм шүү. Эхлээд 30 гэж одоо $20 болчихлоо. За одоо жоохон зогсоод 10 болчих юм шүү дээ. 10 болчихлоо. За өөдөө.
Mimi ninachotaka kukwambia wageni huchukui bwana. Huo mchongo ambao mnataka kuleta, wageni gari haitoki. What's your name? My name is Juma. Juma. Yeah, what's your name? Kanko. Hanko. Yeah. Okay, welcome Zanzibar. Thank you. How to say welcome in Swahili? Swahili. How to say welcome? Oh, welcome. Karibu. Karibu. Karibu Zanzibar. Karibu Zanzibar, right? Película de Tom, Nicky Ben. After absolutely whatever two digital in this Stone City downtown do Russian тавдрах минут алхаад орчихно гэж байна. Хаалга маалга ямар гоё юм бэ? Вау. Хоо. Анадыр. Сэвэж чөндөн шиг. За, чи одоо ганхөө 근데 아무래도 чи хоёр айгу 10 чиг өнөө зүгээр 아고고 шумуудаас хамгаалах тус. шумуудаас хамгаалах тус. Ер нь буудлын автаа бол хүмүүс заавал шумуудаас хамгаалах тортой буудлыг авч явах хэрэгтэй. Түрүүн ресепшн дээр хүлээж авахдаа шумуудад байж л нэлээ. Энэ шумууд юм байна л та. За амс air conditionтэй. Air conditionтэй юм байна. Air condition бол өтгч юм байна. За комплиментари устай юм байна. Хоёр гоё ортой нэттэй. Унтахтаа ер нь ингээд нэтээр бүрэн бүтээ буулгаад тэгээд доторх одоо юунд шумуул байна уу гэдгийг сайн хянаад үнцэнтэй гараад тэгс чинь. Үндсэн дээр гэхдээ наашаа эрэхтэй бол заавал шумуулны тус одоо бас бэлдэж ирээрээ тэгээд нэг вакцин заавал хийгсэн байх шүү дээ. Тэр үдийн хэлсэн та нөө оо. Энэ жоо арманчик түүшөө юм уу? За ингээд өнөөдөр жоохтой тэг өглөө урж байгаа юм чинь 2 цаг дог хийж аваад усанд орж аваад тэг маргааш өглөө гараа туучин та. Гоё байна. Mongolia, welcome Zanzibar. Thank you. Asante. Karibu sana. Welcome again. Ямар хаалганы өмнө ирээд сүгдэж мөгдөд өнөө мөргөд өнөө юу болж байна? Энэ мөрөх ёстой газрын нэг л дээ. Ялангуяа над шиг одоо рок попын түүх судалдаг өөрөө хөгжимчин хүний хувьд бол миний хувьд бол их тийм гайхамшигтай гоё газар үргэлжлээд байна. Энэ бол одоо Алдарт Queen хамтлагийн Freddie Mercury-гийн төрсөн байшин. Энд тэртээ 1946 оны 9 сарын 5-нд Фарох Булсара гэдэг нэрээр Freddie Mercury маань энд төрж исэн байна. Яг энэ байга газар бол Занзибар хотын Stone City гэдэг газар. За энд Freddie Mercury-гийн аав нь тэр үед одоо Английн протекторат байсан учраас энд санхүүжийн хашдаг байсан, энд амьдардаг байсан юм байна. Тэгээ энэ ерөнхийдөө бол тэгж хэлж болно. Тэгээд энд манай Алдарт Freddie Mercury маань төрсөн байна. Тэгээ 8 нас хүртэл энд байж байгаад гэрүүлээрээ Энтхийн Момбай хот руу нүүсэн. Тэгээ Момбайгаас дараа нь 1964 он ч санаж байна. Англи руу нүүсэн ийм одоо түүхтэй. Тэгээд Freddie Mercury багасаа өөрөө төгөлдөр ер нь хөгжмийн маш юм гоц авьяастай хөгт байсан. Тэр үеэс л одоо ерөнхийдөө хөгжимчин болно гэдгийг өөрөө маш тодорхой мэдчихсэн. Дээрээс нь би бол дэлхийн одоо том хэмжээний рок стар болно гэдгийг өөрөө мэдчихсэн. За ер нь бол Аз гаралтай хамгийн дэлхийн өндөр түвшинд хүрсэн дуучин гэж хэлж болно шүү дээ. Ягаад гэхээр аав нь бол Перс гаралтай хүн байсан. Ээж нь бол англи хүн байсан. За тэгээд Иран гэсэн үг тийм. Тэгээд Иран нэртэй шүү дээ. Тийм.
Фарох Булсара гэдэг бол өөрийнх нь нэр. Тэгээд баг багт нь найзууд нь дандаа Фредди гэж дуудсаар байгаа. Фредди Меркури гэдэг болсон. Чи мөн 64 онд эндээс нь үс юм шүү. Гэхдээ энд байж байгаад энтэг нүсэн. Тий. Энтэг рүү нүүж байгаад энтэгт байж байгаад энтэг сургуулиудаа төгсөөд эндээс цаашгаа ангилд үсэн. Төрсөн газар нь бол энэ Занзибар. Амьдсан газар нь юусэн энэ багхгүй тий. Гоё юм аа. Чи ягаад үнд үдлийн дэлгүүрт ороо зогсож байгаа гэж? Сэрүүцээр байна шүү дээ. Гадаа амар алан байгаа шүү дээ. Энэ амар гоё кондишнтэй байгаа шүү дээ. Чи тэг яаж байгаа нөгөө? Тэг амар нөгөө юм худалж авч байгаа. Тийм мэддэг юм шиг амар царайгаар зогсож шүү дээ. Тэгсэн юу сонирхолтой. Тэгсэн асуулаа л та. Сэн Танзанид гэдэг нь яг Танзанаас гаралтай юм гоё маш гоё юм хөгжлөө гэдэг юм байна л. Бүх чиглэлээр бүх одоо энэ дандаа цэнгэр чөлөөр хийсэн байна. Маш үнэтэй юм шиг шүү. Голдоо Танзанид гэдэг нэг гоё чөлөөтэй тойроод одоо 10 хэдэн ширхэг алмастай нийтдээ $2000 үнэтэй юм байна. За бид хоёр Занзибар хотын Stone Town явсаар байгаа тийм боолчуудыг худалдадаг байсан юм төв газар хурж ирээд байна. Яг мэдээж одоогийн байдлаар бол энийг маш сайхан жуулчлалт зориулсан юм музей болгосон юм байна. Тэгээд яг анхны ингээд entrance-ийн билетэд төлөөд ороод ирэхэд л том үзрүүд байна л та ингээд боолчуудын зайлшгүй нүд хүргийг харахад л үнэхээр амар хэрцгий тийм өрөвдөлтөө дүр төрх ороод ирэхэд л шууд тийм өөр амьсгал бий болж байна л та. Тэгээд ингээд үг дүүхийг уншаа явж байгаа энэ нөхөртэй холбоотой гэнэ Конгос гаралтай. Тэгээд Занзибар дээрээ боолын худалдааны наймын одоо Godfather буюу загасмаас мар эцэг гэж хэлж байгаа ийм курс юм байна. Нийт дүндээ бол бараг 800,000 боолыг бол зарсан ийм нөхөр юм биш. Тэгээд зүгээр боолуудыг яаж хийж авдаг байсан гэхээр хамгийн чадaltaй одоо ирчүүдийн болохоор мэдээж биеийн хүч чадaltaй. За эмэгтэйчүүдийн бол хамгийн уран уян одоо тийм царай төсөөс ингээд бүгдийг ингэж шилж авдаг байсан юм байна. Энэ нөхөр бол одоо халтастай тип гэдэг юм шүү дээ. Чи нөгөө ийм юм ба шүү дээ. Бодит зөв шүү. Нөгөө Оманы султан хоёр хүүгийнх нь нэг нь Мажид гэдэг султан чинь Занзибарыг захирж ирсэн. Би хин гэлээд Оманы султан чинь нас урахтай хоёр хүүтэй байсан. Тэгээ хоёр хүн хоорондоо их таарамж муутай. Тэгээ нэг хүүтэй Оманыхаа султанатыг үлдээгээд нөгөө хүүтэйгээ одоо хооронд таарамж муутай байсан учраас нэг нь одоо Занзибарын султан болсон юм шүү дээ. Нөгөөх нь бол нөгөө типтэй хамтарч боолын 8 хийсэн. Тэсгэлүүлсэн нөхөр гэж шүү дээ. There was keeping about 50-60 people. Just only in this room, 56. How is it possible? Here the woman, Yeah. and there is a man. Oh, okay. Woman and children. Here man. there's a man. 56. How long? It's 3 days. 3 days. Without food, without water. Water. 3 days. After 3 days, they take him out. They take inside to the church and they tied with the chain and they beat Beat him. him. You see how he is strong. Yeah. If he died, then he died. And you see if he's If still not dying, strong, dead. he's dead. Яг тэр үеийн л Тэр үед хэрэгжиж ирсэн. юм байна. Гинж. Тийм гинжтэй. Ahora, esos son los carneros generales. За энэ талтай байна. Энэ хөөрхөн сонь түүгээр энэ сүмийг барьж авах үед
нэг өдөр нөгөө инженер нь одоо архитектор нь ирээгүй юм байна л та. Цагтаа ирээгүй. Цагтаа ирээгүй гэж байна. Тэр үед нь нөгөө ажилчид нь дур мэдэн өргөжлүүлээ барьсан юм байна л та. Тэгээ инженер нь ирээд одоо гайхшраад харсан чинь надаас сая тэгж л та. За яг ямар алдаа гаргасны та өөр ингээд олоод хар гэдэг. Хараад ерөөсөө олдгоо гэсэн чинь багнуудын бүгдээр ингээд гурав байршилтай. Энийг өсөндөө суурийн доороо суурийн авч дээш нь тавиад энэ багнуудын ингээд бөтөө байралтай бариа ийдсэн. Тэр чигээр одоо ингээд үлдсэн юм байна. Okay, good. Good problem. Супер. Yeah. Ер нь бол бууд болгоны өмнө нэг юм сэргэлэн нөхдүүд хаа газар байх юм. Тэгээд $45 бид хоёр одоо spicy-г одоо энэ одоо ерөнхийдөө бол Занзибар улсын нэг 3 орлого болдог 3 төрлийн юм байна. Нэг нь болохоор одоо энэ халуун ногоо үйлдвэрлэлээр дэлхийд их алдартай. Энэ Занзибар одоо арлыг бол одоо халуун ногооны аралж гэж бас нэрлэдэг юм байна. Дээрээс нь мэдээж аялал жуулчлал одоо хамгийн жин их даах баг. Дээрээс нь энэ тийм бас нэг тийм сонирхолтой модны үйлдвэр байдаг юм байна. Энэ модныг алдартай тэрүүгээр хийсэн бүтээгдэхүүнүүд бас гадагшаа зарагддаг гэж байна. За ерөнхийдөө энэ 3 төрлийн одоо орлого олдог газар учраас заавал тэр spicy төр буюу тэр халуун ногооных нь плантаас тэрийг очиж амсаж сууж яаж тэрийг үйлдвэрлэхийг бас бүр сонирхон зүг баг гэж бодож байна. Дээрээс нь бол маш олон гой бичүүд байдаг гэж байна. Тэрний нэг нь бол одоо өнгүүри гэсэн баха. Нүнги. Нүнги гэсэн те. Энэ эдний свайли хэд бол хэцүү хэл. Тэр нүнги бич дээр очиж бас тэнхийнх нь бичийн амьдралд нь бас сонирхыг гэж бодож байна. За ингээд Чи свайли сураагүй мó? Куна матата гэдгийг сурлаа. Куна мататагаас бичиж байгаа. Тэр гол бич. Чи юу гэсэн үг вэ? No problem гэсэн. No problem. За. Окей. Хүүхдүүдийг сайн мэддэг юм да нөгөө Lion King гэдэг нөгөө хүүхдтэй кино байдаг. Тэрэн дээр бол Куна матата гэдэг дуу үйлдэл байдаг. Hakuna Matata. Together. Yeah. Куна матата. Hakuna Matata. Turkish. So where we walk around, we go to see cardamom, cinnamon, ginger, vanilla, nutmeg, pepper, cloves, lemongrass, and others. All of them we see from the plant. Okay. So we go together with my friend. Yeah. He's assistance. Because other spices you must do climb the tree. Gonna do it. And also gonna make some stuff. Head, tie. So it's a spice to avoid decoration. When you leave from here, you'll be more smart. Now is the sun upon. За яаш шүү. Гэхдээ одоо янз янзын юмнууд туршиж үзэл We are яваа. fresh. Яг ингэ өнөртгöör нөгөө халуун ногооны юмнууд бол янз өнөрүүд байгаад байна л да. Энэ бол одоо lemon tree гэдэг. Lemongrass. Lemongrass. За одоо lemongrass гэж. Яг ингээд бариад ингээд өнөрсгөр бол үнэхээр яг лимон өнөрсөж байна л та. Энэгээр юу хийдгүү гэхээр ерөнхийдөө Африк орн бол одоо янз янзын өвчнөөр алдартай. Тэр дундаа тэр өвчнөдийг тараадаг нь одоо мэдээж шумуул байгаа. Тэгээд шумуулыг үргээхэд бол хамгийн сайн зүйл гэнэ. Энэгээр бол одоо спрей, москито спрей, шумуулын одоо спрей хийдэг. За эднийх ерөнхийдөө бол одоо таслах тий өөрснөө дэлхийд ерөнхийдөө түргдэг тосыг хийдэг гэж байна. За энэний үндэс хэмэд одоо энэгээр нь болохоор хоолнд хэрэгэлдэг гэнэ. За жижигэн одоо таслаад хоол руугаа ирэхэд бол ялангуяа Таиландд бол хэрэгэлдэг. амтлагч маяг. Амтлагч маягаар хэрэгэлдэг юм байна л. За ингээд мэдхгүй зүйлүүд их байна. Янз янзын юм өнөрлөж явах юм шиг байна. Mongols pepper чинь? Перч. Perch. Peche. Perch. You say peche. Yes, we are saying perch. Say. Peche. Та бүхэн харж байгаа энэ нэг жижигхэн одоо үрлүүд бол перц гинэ. За бид энэ модонд ургадаг юм гэсэн чинь үгүй энэ мод ямар ч хамаахгүй гэж байна. А гэхдээ Мангоны мод гэж шүү. тий мангоны мод тий. А энэ модыг ингэж хажууд нь ороож ингэж нөгөө одоо нэг өсөндөө нарлуул тэмүүлж гин гэсэн үг л дээ. Би бол тэгж ойлгож байгаа. Тэгвэл модын мангоны модыг ингэж оруулж тойрж ургасан энэ ургамал дээр бидний одоо хоолндоо хэрэглээд байдаг перц мэн байж шүү дээ. За энийг тэгэл хураагаад нунтглаад одоо яадгийн тэгэл хэрэглэдэг юм байна л. Ийм үрэлтэй юм. А тийм биш үү? Перц хүн үнэтэй дээ шүү. Хөл бол ер нь маш их үүрэгтэй биш шүү. Надад ч гар очтой. Юм бараад.
Very nice. He looks like a big businessman right now. With the tie, right? King of the jungle, right? I like to move it, move it. I like to move it, move it. Yeah, I like to move it. I like to move it, move it. I like to move it, move it. I like to move it, move it. Yeah, I like to move it. Wow. You know, What is this? muscat. Muscat. Мускат юм уу те? Yes, muscat. Muscat гэж юм. Тэгэхгүй мускат л гэдэг чинь та дараа нь Монгол үг юм аа те. Only this we use, not this. Only You this use this for what? for cooking. For cooking. Yeah, when you prepare mashed potato, we put this in a mashed potato, sweet potato, spinach cake, but you have to dry, and then we grate it to get a powder. So powder we use for cooking. Even the ready stuff, this one we take it off. This also we use this one for food colors, Food color. for food coloring, or we make oil from this one. From oil. Yes, oil but from muscat there are muscat. inside the shell. This. What's the name? Jack. Yes, jackfruit. Гүзээ фрут гэсэн үг шүү. Энэ дэлхийн хамгийн том ургадаг жимс гинэ. Одоо энэ бол дөнгөж ургаж байгаа. Тэгээ ингээд ургаад ирэхээр заримдаа бүр 40 кг хүртэл хэл татдаг гэж шүү. Дэлхийн хамгийн том ургадаг жимс Jack гэж нэртэй байна. Jack. Монголоор бол гүзээ жимс гэж нэрлэж байна. Гүзээр хөл марагдаад байгаа гэж. Hakuna matata, kuna matata, woo! Nana rain, jambo, woo! Jambo banana, habari gani, woo! Unduri sanan, jiwageni, woo! Wakaribishwan, Цааш хагуны мататай юу? hakuna matata, Үсрэхтэй юм шүү чи. Гараа ингэ тулж байгаа. Намайг нэг алах гэдэг надад тийм ээ. Хэцүү юм байна ч бас. Яг юу л сурчил юм байна. Окасана. Техник нь юм байна л да. Ингээд дээш дээш гэх. Бид нар хоошоогоо явсараад Нүнгийн бич гэж нэг алдартай бич дээр хурж ирээд байж байна. За энэ дээр эргэн тойрон маш олон төрлийн усан спортууд хөгжсөн байна. Ялангуяа даруул цав. Нэг даруул цаваар айгүйх зугаалцгаад юм байна. За тэгээд нөгөө өөрсдийнх нь за энэ харагдаж байна уу юу? Өөрсдийнх нь дээр үедээ сэлэн хийдэг байсан, далаас хилдэг байсан нэг юм модон зав байна. Энэ тусгай нэг юм хатуу өнд модоор хийдэг гинэ. Тэр заваараа бас энэгдээс зугаалт юм байна. Эргэн тойрон маш их гоё далайн бич учраас гадны жуулчид маш ихээр ирд юм байна. Ялангуяа энэ Европын жуулчид бол ерөөсөө пиг үн шүү. Европын жуулчид одоо зүүн өмнөд Аз руу бас нэлээд аялдаг. Гэхдээ ийшээгээ аялах нь бас эднэрт их тата амархан байд юм шиг байна. Угаасаа Стамбулаас нэг 6 цаг илүүтэй гэдэг чинь Европын аль ч хотоос нэг зарим газараа бол 8 цаг нисэл ороод ирэх нь шүү дээ. Одоо ганц нислэхэр гэсэн үг шүү дээ. Тэгээд ирчээд машин төрөөсөлж аваад ерөөсөө энд ирээд резортуудад байрлаад яачдаг. Нутгийн иргэд өөрсдөө маш их ирж зугаалж амардаг газар байна. За сая бид хоёр энд нэг ойролцоогоор Занзибар хотоосоо бол нэг $45-оор наашаа давхин өрөөд ирсэн. Машин төрөөсөө ирж буцахтайгаа гэсэн үг. Замдаа бол spicy tour идэр маань ороод шүү дээ. За энд ирчээд ингээд далайн ирэг дээр нь байж хахаар нэг 10 орчим доллараар энэ нэг юм орнуудыг түрээслээд бүтэн өдрөөр амарч болт юм байна. За тэгээд энэ жижигэн мини бар, хоол үндэсний зүйлүүд ингээд далайн эргээр зөндөө юм. Монголия.
Sunset Grill гэдэг газар хоол захиалаа сууж байна. За цааш чи хөл бөмбөг тоглоод одоо энэ арай жоохон гүцэхгүй нөгөө массажууд Аргагүй. Сандаа 20 та залуучууд. Би чинь 50 та тэгээд. өсрөөд ахын тий. Энэ чинь нөгөө массажууд дэлхийн хамгийн өндөр өсөж байгаа хүмүүс шүү дээ. За анхөө юу болоод ингээд машинтаа гараа явчих. Яг өглөө ямарчсан гараад дараагийнхаа юу руу явж байна. Ааха. Трип руу явж байна. Тэгээд замдаа харин хоёр сайхан хамт явах хүмүүс биднээс танилцаа явж байна. Хоёр маань англиас ирсэн хоёр юм байна. Тэгээд одоо өнөөдрийн трип маань бол сонирхолтой байх болов уу гэж бодож байна. За ингээд өнөөдрийн аялалд бол нэлээд олон хүмүүс. Бараг 100 арай хүрэхгүй юм да. 50-60 хүмүүс суулгарсан байна. Тэгээд бүгдийг сан группд хувааж аваад тэгээд тэнд тарагдж байгаа тэр модон завь өдрүүд л ингээл хуваарлал явдаг юм шиг байна. За турийн менежер бол гайхамшигтай залуу байна. Энд ч одоо хичнээн улсын хүмүүс суулгаад байгаа. Дөрвөн улсын хэлээр явж ирсэн. Тийм дөрвөн улсын хэлээр зүгээр төвөггүй ярьж штэ тий. Испани, Франц, Англи, Чилүүтэй, Тэнгүүтэй төгсгөлд нь хоёр Итали зогсож ирсэн чинь. Та хоёр ч нэр Итали лөө та тийш явчих. Түргэн антай ойлгохгүй байгааг нь анзаарсан юм шүү. За Яг уу ямар уу? Чи ашгүй болтой байна тий. гоо туулж штэ өөр яах юм энэ хүн туулахгүй юм гэж байхгүй ч тий. Энэ юм байгаа гоо. Одоо энэ нөгөө өнөөдрийн энэ аялал биш үү? Энэ аялал нь ингэж байна. Хэд хэдэн төрлийн дэлхий байдаг гин. За тэгээд тэр дэлхийнүүдийг харах боломж нь 85% гин. тэгж байна. Өчигдөр бол харсан гэж байна. Арай цогц хэлсэн юм ярьж гинүү юу? Цог шилж болно гэсэн. Snorkeling 2-3 газар snorkeling буюу нөгөө snorkeling чи одоо монголоор юу гэдэг юм бэ? Одоо шумбах маркийн. Нуфагатыг нэг маск үүдэж штэ. Шуусочдаг. Тэр нуфагатыг маск үүсэж байгаа шумб штэ. Өөр юм арга. Тэр шуус тэгээд өнгөрөө штэ. Била шуус дээр цогцох шиг явчих штэ. Тэрийг зүгээр шинэ пүүз өмсч гарч ирээгүй зүв болсон байх шүү энэ. Пүүз өмсөх гэдсэн чинь балах байсан байна. Миний үгэнд ингээ орж байгаа шиг ингээ сайн байгаа байхгүй. Яа энэ чи чулуун биш үү? Үгүй энэ чи надад өмсөө. Микрофон гэж барьж ярихгүй байхгүй л да энэ нөгөө далайн давлгааны шүүм бас орж ирчээд байх юм болоо гэж бодоод. Танай өргөжтэй айлын хоёр ч юм бол жаргаж гэнэ жаргаж. Энэ бол үнэхээр гайхамшигтай газар байна. За ер нь бол наша Африкийн Занзибар, Танзани явраа давсдаг. Зорьсон хүмүүс. Занзибар. Зүгээр. За Занзибар, Танзани зорьсон хүмүүс бол наашаа энэ арал руу заавал ирэх хэрэгтэй юм байна. Тэгээ энэ юм жижигхэн гоё элсэн арал дээр хүрээд ирлээ. Тал талаас бүх одоо тэр модон завууд нь ингээд жуучны нэг төрөс хаацдаг юм байна. За энэ нөгөө нэг далайн төрлөг юуны хүрээнд бол өглөө бол энэ байдгүй гинэ.
Тэг үдээс хойш бол тэгэхээр энэ далаа ингээд гоё хөрхөн арал гаргаж ирээд жуулчдыг хүлээгээд авчдаг. За үдээс хойш бол бүр тэр цаатлын одоо бид нар тийшээ явах юм шиг байна. Цаад аралтайгаа хүртэл нийлждэг гэж байна. Тэг үнэхээр цаг агаар бол бид хоёрыг бас их хивээж ах шиг байна. Ялангуяа ер нь бол жуулчд бол өдөөд ирэх их зүйтэй юм шиг болов гэж бодож байна. Ягаад тэгэхээр Монголд их хүйтэн дээрэс нь энд бол одоо нэг 26 7 градус байна. Тэгээд нөгөө борооны улирал нь бол нэг 4 5 сард юм шиг байна. Борооны улирал эхлэхгүй болохоор үзэж харах юм ихтэй. Ялангуяа зураг хөрөг авч явж байгаа бид хоёрд бол нар их сайхан хивээж ах шиг байна. Агуу. Лайф жакет өмсөд байна те. Тэгсэн дээр хоо сэмэг гэдэг. Яа, чадсан маа. Би ч 3 хүүхдтэй хүн шүү дээ. Усан дам гарч болохгүй шүү дээ. Аа, болохгүй. Харин готлын харъя. Бид нар чинь усны хүмүүс биш шүү дээ. Тэ? Чи юу нүе? Би юу? Чавны үе юм уу? Зүгээр өгшөө. Алимны анчин ганхуу юу байна? Одоо нэг ганцхан нэг бүхэл харагдлаа өөр марагдсан. Авч чадсан юм уу чадаа? Жад читгэж байгаа шиг харагдаад байна. Сонирхолтой л тий. Яг хүлээлттэй болж байгаа юм шиг. Өнөөдөр ачаа зөөлгөөж самруулж байгаа юм байна да. Цааш давгүй өгшөө. Ажгүй. Холонд орох гэж байна уу? Seafood. Сайхан хутан пепа гэсэн тэр л гоё. Hakuna matata. За, ямар хот байна? Seafood. Lobster, шашин lobster. За, талах будаа. Энэ чинь. Занзибарын халуун готоо шүү. Окей. Энэ бол лентил шүү. За. Энэ болохоор энэ squid, шарсан squid. 8 альж. Биш, squid чи одоо нэг юм. 8 альж харагдаад байна. Тийм 8 альж squid байж тээ. Энэ болохоор шарсан дахиад. Энэ болохоор шарсан lobster. Nice. Sounds good. Salve.
Яа. Ингээ бэлтгэл хийчтэй юм те. Тэмэлтэр сутгаад. Наадах өргөд үстэй шээ. Биш энэ газар байгаа өргөд үстэй баг. Гайгүй хөнгөн юм биш үү? Гоё биш үү? Тэмэлтэр сутгаа хийсэн. Тэгэл бэлтгэл одоо шүү дээ. Тэ. Actually very challenging. Түрүү бид нар буугаад байсан арал маань бүр алга болчихлоо шүү нэрээ. Тийм жоохон болцсон байж. Түрүү энэ чинь бараг 100-аад хүн буулсан байсан шүү дээ. Одоо юм болцсон байна да. Чиг сонирхолтой айлууд юм байна. Тэгэд манайхан бас яваарай, явж үзээрэй. За. Өглөө 9 цагаас гараад тэгээд одоо хэд болж байгаа? Одоо 4 цагийн үед л одоо ингэж буцаад явж штэ. Чи яасан ингэ сонин араб хүн шиг харагдаад байна. Халуун байна. Халуун байна. Энийг чи жинхэнэ далаа дэмждэг шүү. Далаа дэмж болмоор байна. Жинхэнэ далаа дэмждэг Карибын тэнгисээр байсан ба. Энэгээр бол чи Indian Ocean үстэй. Ер нь бол тийм шүү дээ. Энэгээр нэг далаа дэмж байгаагүй. Одоо болно. Араа бүгд шиг. Яа эндээс одоо Prison Island гэдэг арал руу явна да. За, Занзибарын арлаас Prison арал руу өрөөд рүү. За одоо яг үнэ бол Чангу гэдэг арал юм байл шүү дээ. Чангу нэр нь нэг төрлийн загсны нэр гинэ. За. Тэгээ нөхдөл яасан бэ гэхлээр нэг шорон анх барьж ирсэн учраас Prison гэдэг ингээд шоронгийн арал гэж нэрлэдэг байна. Ооч ямар том юм бэ. Энэ нэг үеэр нь тоодгосон энэ баг мөн баг шүү. Тийм үү. Алиш тоолох татах шүү. 1 2 3 4 200 байна. Энэ ихтэй бичсэн байна аа. Өчи ихтэй юм хөлөх тоолж болох чи яг үзэгчтэй хүндлээд яг тоол. 1 2 3 4 5 6 7 8 9 10 10-ыг үрчэн нэг ингээ бодохоор 110 байна. Хэд гинэ даахалч. Энэ бүр хамгийн том юм шүү дээ. Энэ араа 130 гэж байна. 131 гэн доор бичсэн байна. Одоо 130 настай байна те. 130 настай өөр гэмт. Энэ одоо 130 жил яг нэгснээр хүзүнгээ сунгаад гараад ирчих шүү дээ. Тэгж юм те. Нөгөө Prison Island буюу Чангу гэж арлын яст мэлхийнүүд тэгээд энэ заавал зуучтай очиж үзэх хэвээр. Энэ Занзибарт ирсэн хүмүүсийг очиж үзэх хэвээр газар хийдэ нэг энэ байна. Анх бол 1919 онд одоо эндээс нөгөө Сейшел гэж байна шүү дээ. Сейшел арлын Английн амбан захирагчаас Занзибарын амбан захирагчид 200 юм яс мэлхийг бэлгэлсэн юм байна. Тэгээд нөхдөл энэ арал дээр байрлуулад тижээсэн юм байна. Тэгээ яг нөгөө 1950-аас 60 оны хооронд тоо толгой нь огцом нэмэгдээд ерөөсөө нөгөө яс мэлхийний чи үржээд тэгсэн нутгийн иргэд хулгаалаад хүнсэндээ хэрэгс. Дээрээс нь гадагшаа хулгаад их алдсан юм байна. Энийг гаргаж зардаг байсан гинэ. Тэгээ явсаар гад нөгөө тоо толгой нь 1996 он гэхэд ерөөсөө 7хон ширхэг болтлоо цөрчиж. Тэгээ энэ Алдабра гэж энэ төрлийн яс мэлхий юм байна л. Тэгээ эргүүлээ дахиад Сейшелийн арлаас дахиад том настбыг үүссэн 50 зулцган буюу baby turtle яс мэлхий 90-ийг авчираад
Тэгээ дахиад дэлхийн өв соёлын газартай хамтраад энийг өржүүлж байгаа юм байна. Энэ тэгээ тоо толгоо нь одоо бол яг хуу хэдийгээр тогтвортой хэмжээнд очсон ч гэсэн улаан ном бүртгэлтэй. Энэ алдабра гэдэг төрлийн яс мэлхий чинь нөгөө юм giant яс мэлхий буюу аврах том болдог. Тэрийгээр алдартай юм байна. Нэг юм мэдээд аваад. Эмэгтэйчүүд нь болохоор юм эм нь тийм. Эм нь болохоор юм гүлгэрдүү гэх юм уу юу гэх юм. Биш хоёр бомбогтой хөстэй. Биш flat гэсэн шүү дээ. Тийм үү? За. Өөр юм. Ерөнхийдөө энэ юу болгоно юм flat mark юм баггүй одоо юм. Тийм биш тий. Хавтгаад уу юм байна тий. 90-ийнх нь болохоор юм шавх үзүүртэй юм тий. Дандаа ингээд ийм юм байгаа байхгүй юу? Ингэж яддаг юм биш. Энэ одоо 90 гэсэн үг. Тий. Хөрхөн. Very nice. Yeah. This is the king bronze. King bronze. Yeah. This one I have a shrimp. Yes. Out uniform. And this is the mix octopus with calamari tandoori masala, but not with the spice. And this is the embleton. This is the lobster. You're cutting for lobster, you put in the stick in masala spice. And this is the regular lobster. But this is the scallop, shellfish. Mushes in the sea like this. Yeah. I have a massive small shell. Okay. And this is the chicken, tikka, chicken, tandoori masala, hamna datia, bawaungo. And this is the chicken plain. Энэ шүү дээ. Энэ бодлуудыг бол нөгөө энэхээс сууж авчдаг шүү дээ. Тэгээд энэ зааныг төлөөлдөг гинэ. Энэ цаанаас соёо юм ба шүү дээ. Тий, энэ зааны тонголт хэрэгэлдэг байсан гинэ дээр үү. Тэгээ энэ тхигээс гаралтай юм. За. Тэгээ энэ тхийн нөхдөл яасан бэ гэхлээр хаалгаа ингэж хийх нь гоё байсан гинэ. Тэгээ гоё болох гээд ингээ өрсөлдөөд нөгөө байшин ямар байх нь хамаагүй хаалгаа гоё байх нь чухал гэдэг концепцүүд энэ Занзибар үйлчилсэн юм байна. Тэгээ ерөөсөө айл сүм ордон бүх газар хаалгаа чухал болсон. Ийм амар зузаан мотор ийм 9 төрлийн одоо хэдэн жилийн төрлийн ийм хаус бариад юу хаалга хийгээд тэгээ үзүүрт нэг ийм нэг ойлоо зэсээр ингээд хий. Тэгэхээр энэ л гоё юу тэгээд айл гоё явчихдаг гэж энэ да. Чи ч одоо ягаад нэг сонин хогны гаж зогсож байгаа юм. Гоо нөгөө тип гэдэг нөгөө одоо алдартай боолын худалдаач нөхрийн тухай. Тип юу? Тий, тип. Тий. Тэр нөхрийн шарил гинэ. Би бүр гайхаад ингээд ингээд байж идэм өгсөн чинь байхад одоо тэгээд муу зууд хийсэн хүн чинь тэгэл муугар л өсдөг юм байж тээ гэж шүү дээ. Одоо нөхдүүд нь цэвэрлж мөвлөдөгч хүн. Цэвэрлж ингээд бүр хайцсан гэж шүү дээ. За. Мэдээж яаж дуртай авах вэ тийм үү гэх юм. Одоо нөгөө тип нэг өрөө шүү дээ. Тий. Тэний хаус нь. Тухайн үед хамгийн өндөр байсан гэж. За одоо ингээ хаягдцсан. Хамгийн гоё. Одоо энэ зориуд хайсан гэж. Тэгээд энэ сая одоо энэ артлаас нэг гол хаалга шүү дээ. Тий. Гол хаалгараа оронгууд нь гол хаалганы хажууд нь юм гинжээр өргөдөг юм юу байдаг юм. Түнэл. Газрын нэг юм хаалга маяг юм тий. Тэгээд тэр хаалгаар оронгууд энэ доороо маань боочуудыг хадгалдаг. Тэгээд худалдахад бэлэн болгосон боочуудаа энэ газар доогоор ингэ түнэл ухаад далаа руугаа авчирсан. Эндээсээ шууд завинд очдөг байсан гэж зарим боолууд авал сайхан гараа ижээ тий. Сайхан битгүүр хөрөөж яа. Одоо албаар ингээд орхитуулсан. Тасарч байхгүй. Жигшил зүйцлийг ингээд төрүүлдэг. Албаар гэж байна тий. Ядалтай илэрхийлдэг нэг юм. Бад болсон байна. Санд үл өргөж бас байх юм да. Байна тий. Муу юм хийдэг хийсэн хүмүүс. Агуу. Юуны ямар ч хүн амтэнгийн годомжаар. Хариш гэдэг нь тондож үзээд байна. Энэ сэтгэлээ үйлчлэхийн зайлгүй. Тэгэхээр энэ ч манай Занзибаргийн ийм үзүүл гоё ийм үзэх ёстой, тийх ёстой гэж өөрөө план гаргаад тэрийг дагуулжгүйгээд. Гэсэн одоо Занзибарын хамгийн гоё зүйл нь сансет гэнэ одоо нар жаргахыг үзэх. Нар жаргахыг үзэхийн тулд одоо энэ найз ажилтдаг юм уу яа гэвээсэн ойлгосонгүй юм шилсэн. Гэр нь юм биш үү? Гэр нь ч юм уу. Гэрийнхэн террас дээр гаргаж үзүүлээ. Террас дээр гаргаад хамгийн дээд юм ингээд бүхэл бүтэн Занзибар тэр чигээр алган дээр тавьсан юм шиг.
харагддаг гинэ. Тэгээ зөвхөн таяр зориулаад Тэгээ ер нь үндсэндээ бол нэг юм айлд очихгүй яваад ах шиггүй би тэгж ойлгож байна тий. Ай ч юм уу албан байгууллага ч юм уу түр аваад ирээ гэсэн юм яриад байсан. Тэгээ санаа газар даваад яваад байна. Юм уу ч юм шүү. Юун дундуур яваад байна. 거기 가서 또 저거다. 참고이 뭐. 지금 저 깜짝 보기로 이거. That one is a hotel. But every Tuesday they make dinner there at the terrace there. What is this? This one is the Indian temple. Indian temple. Yeah. That is the Forodani Park there. That is the harbor there. За ямар ч байсан. Хүний найманы асуудалд бол орчлох хүн шиг аваад ирлээ. Why does all those buildings are so close with each other? Yeah, because the Portuguese, when they arrived into Zanzibar, they built without any planning this house. Okay. And the Arab also.